Энэ бодлохыг санаж манайхаа. Энэ яг бичлэгэн дээр амар гоё харагддаг. Энэ удаа ярих кино бол ЖУМАНЖИгийн 3 дахь анги байгаа. 3 дахь ангийн ярихын тулд заавал 1 2-ыг угаасаа ярих ёстой болохоор тэгээд тагаад 1 2-ын талаар одоо тэгээд багтаа одоо яаж үзэж өссөн талаараа түүх хуучлаа. За ямар ч байсан ЖУМАНЖИгийн 3 дахь анги нь бол одоо эх 7 хоногт 12 сарын 13-нд нээлттэй гэж байгаа юм билэ. Тэгэхээр ЖУМАНЖИ гэд хэлэх юм бол та хэдийн толгойд яг юу орж ирдгийг мэдэхгүй л дээ. Ямар ч байсан миний үеийн хүмүүс юм эсвэл миний үеэс дээш хүмүүст ЖУМАНЖИ гэд хэлэх юм бол ЖУМАНЖИгийн эхний анги буюу одоо 1995 онд гарч исэн ЖУМАНЖИ гэд киноны хэсэг бол шууд толгойд нь орж ирэх бах. Тэгээ яалтчгүй зурагтаар гарч байгаа юм аа л үзнэ. Тэгээ нөгөө ЖУМАНЖИ гарах болгонд нь үзнэ тэгсэн мөртлөө гарах болгондоо ингээд төгсчихсэн гоё ингээд төгсчихсэн мөсчихсэн гэл янз янзаар бодно. Гэхдээ мэдээж тэгсэн нэг төгсгөл хүлээж байгаа юм чи. Гол дүрийн эрэгтэй жаал гэх юм уу да явж ягаад аавынхаа барилгын хажуунднаас дүг гэдэг амир дуу гараад харна юу юм бол гэж сонирхоо очсон чи ханнаас дүг гэж чимээ гараад идэг. Тэгээд ухаад үтсэн чинь дотроос нь хөлөг тоглоом буюу одоо борд геймийг олдог. Тэгээд гэртээ очиод ихчтэйгээ илүү дүүтэйгээ илүү найзтай хаж илүү найз нь илүү. Гэмэр чээс нэг охинтой тоглолдог. Тэгсэн чинь тэр хоёр хөлөг тоглоом дотор орчдөг. Тэгээд байжсэн чи гинт нөгөө сарамгчин гут гарч ирээд амир юм болоод. Тэгээд тэрнээс гарахын тулд заавал тоглоомыг дуусгах хэрэгтэй. Гэхдээ зүгээр ингээд тоглоод дуусгах ямар ч боломж авахгүй яагаад гэвэл хажуунаас нь амир том аалц ингээд амир юм орж ирээд харчаад яаж дуусгах вэ те азтай байдлаар тоглоомоо дуусгаад тэгээ амьд гараад тэгээд гарч байгаа үйл явдал ингээд дуусч байгаа талаар ЖУМАНЖИгийн эхний анги дээр гардаг. Тэгээд ЖУМАНЖИгийн эхний анги бол яг миний бодлоор бол заяа жоохон нэг тийм айц хүүттэй кино заяа. Одоо зүгээр нэг хүүхдэд зориулсан кино юм шиг харагдаж байгаа мөртлөө яг ингээ үзээс байх юм бол одоо тэр байшингийн дээвэр дээр орж ирдэг хэсэг тэгээ нэг том амир тийм ургамал гарч ирдэг хэсэг гэх нэг тиймэрхүү юмнуудыг ингээ харах юм бол амир тийм жихүүт сүргмээр одоо англиар creepy юмнууд гэж ярьдэн штэ. Нэг тэгж санагдаад идэг. 2017 онд 2 дугаар анги нь гарсан л да. Би яг тухайн үед ЖУМАНЖИгийн 2 дугаар ангиэр надад бол нэг тийм бууж өгөхгүйсэн. Эхний анги нь яг яаж дуустгийг би санаад байгаа байхгүй. Эхний анги дээр тэр тоглоомын ингээд далайн хэрэг дээрээс дахиад нэг хүн холоод дуусчихдаг байхгүй. Тэгээд яг би жоохон бахта үдчихэд 2 дугаар анги нь хизээ нэгэн цагт гарах юм байна гэж бодож исэн. Гэхдээ яг миний бодож ирснээс бол шал өөр бас хөлөг тоглоом мөн видео тоглоом болж хувирсан. Тэгээд тэр нэг сургуулийн дөрвөн гар би нэгэ бараг танихгүй зүгээр мэддэг нэг шал өөр тис өөр зан аршинтай хүмүүс олоод тоглосон чинь тоглоом дотроо орчдөг. Тэгээ одоо чи нэг эмэгтэй байхгүй сургуулийнхаа хамгийн хөөрхөн охин заяа бүр ингээм би бол хамгийн хөөрхөн охин гэх өөрийгөө мэдэрсэн нэг охин байхгүй. Тэр нь орсон чинь тоглоом дотроо хамгийн тийм царай муутай тархан намхан бүдүүн гар болчдөг. Тэгээд нэг жоохон сүлдээ тэ нэг жоохон өөртөө итгэл угаар тоглоом дотор орсон чинь амар бэктэй амар тийм хүчрэг хурдан хүчтэй тийм дүр болчдөг. Тэгээд энэ яг нэг видео тоглоомтой амар холбоотой 2 дугаар анги амар хүчрэг гар сонгосон чинь ингээд удаан цогтөх юм уу те. Яг тийм видео тоглоом шиг байдаг. Видео тоглоом дээр 3 ам байдаг бол яг тэр ЖУМАНЖИ 2 дээр тэд нар яг 3 амтай байдаг. 2 удаа өгөхөд 3 дахь өгөх юм бол яг тэр амьдрал дээрээсээ ч гэсэн өөхөх амар тийм эвгүй гэх юм уу даа. Тэгээ нөгөө түрүүн хэлсэн шиг ЖУМАНЖИгийн эхний анги амар тийм трейлер эвгүй нэг тийм чихүүц төрүүлэн байсан бол 2 дахь анги нь бол шаал эсрэгээрээ зүгээр амар нийтмиг кино болцсон байсан. Тэгээ дээрэс нь нөгөө видео тоглоом дотор NPC гэдэг дээ штэ. Тоглох боломжгүй дүр гэх юм уу да. Зүгээр ингээ явж идэг тоглоом дотор явж идэг гэсэн мэтлээ үз юм яриад компьютерийн дүр гэх юм уу да. Тим дүрүүд гарч ирдэг. Өмнө нь нөгөө Frozen-гийн бичлэг хийгээд трейлерын би нөгөө зогсоогоод амар юм яриадсан штэ. Тэгсэн чинь хүмүүс уурлаацсан наадгаа олигтойхон бүтэн тавиач ягээд. Энэ нөгөөсөө YouTube дээр трейлер нь байгаа. Та тэгэхээр трейлерыг үзчих заяа. 3 дахь анги нь болохоор энэ ЖУМАНЖИ The Next Level гэдэг нэртэй трейлер гарсан байна. Тэгээ би нэг одоо амар зогсоож юм ярих болохоор та сэтгэлийн төвчээртэй гараад их шиг. За одоо ингээд трейлер эхлүүлье. Одоо энэ дүр байгаа зү. Тэгээ шууд зогсоогоод эхэлдэг. Угаасаа зогсоож л юм ярихгүй л одоо энэ чинь зогсохдохгүй шүү дээ. Энэ дүр бол 2 дугаар анги дээр гарч ирдэг нөгөө нэг дөрвөн гол дүрийнхаа нэг нь баггүй юу? Still talking to your friends. It's complicated. Тэгээд энэ болохоор саяны хөвтөжсэн өвөө байгаа штэ. Энэ нь болохоор энэ дүрийн өвөө юм шиг үлээ. It's complicated. Тэгээд мань хүн жоохон сэтгэл санаагаар it's complicated. When we first got together, we were different people. За нөгөө нэг ЖУМАНЖИгийн тоглоом маань энэ байна. Уг нь эхний анги дээр энэ чинь төгсгөлт нь бол тоглоомоо эвдээд дуустдаг. Тэгсэн чинь энэ хөөхөд тоглоомоо сэргээж засаж байгаа хэсэг явж байна. Уг нь чинь тоглоом руу дахиж орно гэдэг чинь аюултай шүү дээ. Амь настай нэгээд холбогдож яригдах зүйл байтал яагаад ингэж засаж ийн вэ? За одоо нөгөө нэг 3
дүүр нь гарч ирж байна. Нэрийг яг үндэ санахгүй байгаа. За марч ийсэн. Манай 3 ирсэн. Anthony? This is Martha and Bethany. This is Spencer's grandfather. Nice to meet you. За сайн нэрнүүдээ хэлчлээ. Sorry to barge in on you. You're not barging, he's barging. За энэ болохоор түрүүн нөгөө нэг Spencer гэдэг баха тэр дүрийн санаад байна. Spencer-ийн өвөөгийнх нь найз нэм шиг хоёр дүр шинээр нэмэгдсэн. Milo Walker. Did you guys see Spencer? Тэгээ Spencer та нар Spencer-ыг харснаа уу I гэх. think he went back in. Тэгээ өөрөө орсон чи Spencer видео тоглоомоо засаад тэгтээ буцаад орсон тоглоом руугаа. We gotta go get him. Are you out of Бид нар хойноос нь түүнийг аврах хэрэгтэй. your mind? We haven't even picked our guys yet. Oh, he hit his part. Тэгээ яг орохыг хүсээгүй ч гэсэн ингээд автоматар орчиж байгаа хэвээр. Эхний анги биш 2 дугаар анги дээр бол эдгээр чинь нөгөө өөрсдөө дүр мөрөөс сонгоод далдгаж байгаа бөө юм болж ордсон шүү дээ. Одоо энэ шууд сорогдоод орчиж байгаа. You hear something? Юм ямар нэг юм сонссноо. Яа ингээд видео тоглоом руу орж байгаа юм да манайд. Тэгээ эдгээр чинь бүгдээрээ ингээд дүр болоод орно. Бид нар одоо жишээ нь тоглоом руу ороод тухайн таалагдсан дүрээ сонгоно шүү дээ. Эдгээр яг тэрнтэй адилхан ингээд дүрээ сонгоод тоглож байгаа гэсэн үг. What? Чи Spencer. Эхний анги дээр уг нь Spencer чинь энэ манай Rock-ийн дүрт ордог байхгүй юу? Бид ордог байхгүй юу? Тэгсэн чи одоо танихгүй байгаа байхгүй юу? Oh my god. Oh my god. Spencer's grandfather. Та Spencer-ийн өвөө шүү дээ гэдэг. 2 дугаар анги дээр Spencer Rock-ийн бид ордог бол одоо 3 дугаар анги дээр Spencer-ийн өвөө нь Rock-ийн бид орсон зэ. Are we in Florida? And you? Бид нар Флоридад байна уу? За тэгвэл Kevin Hart-ийн дүрд болохоор найз нь орсон. Rich? За одоо болохоор ингээд дөрүүд нь ингээд солигдсон байгаа байхгүй. I'm the old fat dude. This can't be happening. My hip sure feels good now. Тэгээд нар ч амар хөөрхөө. Одоо чинь энэ Rock ингээд амар тийм би билдер сайтай ингээд хүчрхэг байлаа гэж бодоход одоо энэ эмхтэй нь одоо үйлдэл амар уншиж маш тэгч гэдэг юм. Яг видео тоглоом шиг Kevin Hart нь болохоор ямар байдаг лээ чадвар нь хурдан байдаг ч лөө. Тэгээд наадлынхан Jack Black-ийн дүр нь болохоор газар уншдагтай. Тэгээд хаана map дээр юу болж байгаа малж байгаа бүгдийг харж мартчих юм. Look at your ties. Онцлог чадвартай. Okay, we have some issues here. The game is busted. It was a game. I'm not it. I don't want to be it. Welcome to За тэнгууд манай нөгөө NPC чинь гараад ирж байгаа тоглоомны дүр. ЖУМАНЖИ. Welcome to ЖУМАНЖИ. 2 дугаар анги дээр гол дүрийн дүр маань шууд ингээд энэ дүрв дээр ингээд хуваарлагдчихдаг гэсэн чинь одоо ингээд хоёр өвөө нь ороод ирэхээр үлдсэн хоёр нь яг ямар дүрд орсон юм мэддэхгүй зөө. За бахан цэцэг хэрүүл тэмэн хэрүүл лөө. Дээрээ. За тэг ингээд адл явдлуудад мэдчих. Араасаа урсгах нь аргагүй дээ. За ингээд могоон дэлгүүлээд нэг ам байхгүй. Тэг ингээд шин дүрүүд гарч ирж байгаа. Энэ чин байдаг дүр лөө. Би хоёрыг мартчихжээ ч гэж. Тэг энэ эмэгтэй бол байгаагүй. Сая нэг аад царайтай. Энэ эмэгтэй бол байгаагүй. Багтун манай нөгөө хоёрыг шин дүр нэж магадгүй. За тэгээ нэг Симба дээр гардаг юу амтан менежер дээр амир болж байгаа. Ер нь бол видео тоглоом тоглож байгаа гэсэн үгтэй манай. Өвөө мөвөлгөө нийлцэн. What the hell is this? Тэ ажигдах юм бол амин чихнээсээ байхгүй. Strengths and weaknesses. Smoldering intensity? It's a stupid face you make. Huh? За одоо энэ дээр түрүүн нөгөө нэг ногоон дээр чадварыг харуулж байгаа байхгүй. Одоо энэ болохоор fearless гэдэг айх айдас нь болохоор наан хэрч одоо айх айдас байхгүй гэсэн юм уу та. Тэгээ хүч нь болохоор weakness сул доорой тэгсэн мөрт авирах чадвар мадар гайгууч гэдэг юм уу те. За тэгээ энэ зүйл сараар гээд. За тэгээ 3 дугаар анги нэг иймэрхүү трейлертэй болсон байгаа. Тэгээд ягаад би 3 дугаар ангийн нэг онцолж ярих гэдэг нэг юм бол 3 дугаар ангийн төгсгөл эхний 2 анги шигэ байхгүй гэсэн. Эхний 2 анги дээр бол тоглоомоо давхал юм бол бүгдээрээ амьд гараад ингээ аз жаргалтай төгсдөө штэ. Тэгсэн чинь 3 дугаар анги дээр болохоор тоглоомоо бүгд давсан ч гэсэн хин нэг нь заавал тоглоом дотор үлдэх ёстой гэж аахгүй. Тэрэн тэгтээ би интернетээс уншсан ч гэж. Тэгэхээр амар байгааз. Одоо эдгээр ингээ бүгдээрээ ингээл гоё ингээл тоглоомоо даваад аз жаргалтай дуусгах гэсэн чинь хин нэг нь заавал үлдэх ёстой. Тэгээ яг төгсгөл нь юу болох нь таамаглах шүү. Тэгээ утгарч явах амар байгааз. Тэгээ одоо яах юм мэдэхгүй. Нэг тийм жоо гонигтай юм шиг мэдрэж төрөөд. Тэгээ энэ киног та бөөнөр үзэн дээ. Тэгээ би бол мэдээч үзэн. Та миний ярьсан киног үздэм үү яа гэм мэдэхгүй. Тэгээ ямар ч хэсэн надаа ингээд киногоо ярьчихаар амар гоё идэхгүй. Дараа нь яг үзнийхаа дараа ярьж байна л. За. Тэ нэг иймэрхүүл байна да. Тэгээ ЖУМАНЖИгийн талаар миний бодлол нэг тиймэрхүүл эд ихний анги 2 дугаар анги 3 дугаар анги. Сүүлийн 2 анги арай л ойр ойрхон их чинь үгүй мэдхгүй.
Ямар ч үзнийхаа дараа л сэтгэлээ хэлнэ дээ. Тэгээд энэ удаагийн миний яриаг үлдэр домог бит яриаг хүлээж авч энэ хүртэл сонсон бүх хүмүүстээ баярлалаа. Амар их юм ярьчлаа энэ бичлэг дээр. Таслаад арай багасгасан байх гэж өөртөө найдаа. Тэгээ бичлэг таалагдсан бол лайк дараарай. Дараагийн бичлэгээрээ тунхдахгүй уулзцгаая. Тэгээд бай.